Сууд зэмшлэгчдийн холбооны тухай хуулинд орон нутгийн төсвийн хөрөнгөөр нэг удаа орон сууцны дээврийн болон сантехникийн ихцсвэр хийж болно гэж тусгасан. Энэ хүрээнд Дорнтой аймаг 1990 оноос өмнө баригдаж ашиглалтанд орсон хуучны гих тодтолтой орон сууцнуудын дээврийн ихцсврийн ажлыг хийж хэрэгжүүлж байна. Нэг орон сууцны дээврийн ихцсврт 60-80 сая төгрөг зарцуулагдаж байгаа бөгөөд энэ жил халахгүй Хэрлэн сумын 14 байрны дээврийг 694.9 сая төгрөгөөр засварлах юм байна. Тэгээ ер нь бол нэг хүрээ үрд оргил 1000 хүрээ үрд оргино гэж нэг компани чанаргүй хийснэс болоод одоо нийт одоо иргэдэд одоо энэ хэвлэл мэдээлэл сошиал орчингоор нэлээ одоо мэдээлэл оцсон учраас энэ жил ихэд одоо компаниуд маань одоо бид нэр энэ дээврийн ажил ормооргүй байна. Дараа нь одоо бас асуудал гараад байдгаа. Иргэдийн зүгээс шүүмжил өртөхгүй гэж бид боломжлж байна гэсэн ийм саналууд хилээд ер нь бол энэ жил дээвэр зүсрийн ажилд бол компаниуд ер нь орох маш одоо сонирхолгүй байсан. Тэгээ бид одоо барилгын ажил хийдэг гол нь өмнө дээвэр зүсрийн ажил хийжсэн энэ туршлагатай компаниудтайгаа одоо нээлттэй уулзалцсан байгуулсан. Тэгээ уулзалтан дээр аймгийн засаг дарга төсвийн ерөнхийлөгч зөрчигчийн хувьд саналаа хэлсэн. Та бүхэн одоо туршлагатай компанийн хувьд одоо ороочээ. Тэгээ бид та бүхнийг дэмжиа. Орсон сүгчтэй ойлгуулнаа. Тэгээ яг нэг компани муу хийсэн солоод одоо бүгдэрийнх нь бол ард иргэд ингэж үздэггүй гэд. Тэгээ энэ жил үндсэндээ бүх барилгын дээврүүд ингэ гэрээг нь байгууллаа. Компаниудаа санал тавьсан үндсэндээ тендер шалгуулалтын журмаар оролцоод тэгэд дээвэр зүсрийн ажлыг энэ борооны их үдрлээс өмнө хий дуусгах юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Орон сууцнуудын дээврийн ихцсврийн ажлыг 2016 оноос эхлүүлсэн бөгөөд энэ жилийнхээ нийлээд 47 байранд 2.2 тэрбум төгрөг зарцуулагдах юм байна. Ингэснээр дээврийн засах шаардлагатай орон сууцнуудын 80% нь шинжлэгдэж байна.